Арамын сонсогч өнөөдрийнхаа Degjin Zurkh нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр бид нар хамтдаа хүүхдийн хүмүүжилд эцэг эхийн оролцоо гэсэн сэдвээр хамтдаа ярилцах гэж байна. Тэгэхээр хүүхдийг бид нар хүмүүжүүлэхдээ эцэг эхчүүд маш их анхаарах ёстой гэж ярилцдаг. Гэхдээ яг хэрхэн яаж оролцдог вэ тухай бас өнөөдөр дэлгэрэнгүй ярилцъя. Энэ дээр хуваалцъя гэж бодсон байгаа. Тэгэхээр өнөөдөр бас та сонсож байгаа бодол өөрийнхөө сэтгэлийг бас хуваалцаарай. За тийм бас таалагдвал мэдээж лайк, шеэр хийхээ мартаа. Хамгийн түрүүнд яг бид бас хүүхэд хүмүүжүүлнэ гэж яриад байдаг. Гэхдээ энэ ажил амар ажил үү гэхээр үгүй байгаад байдаг тийм үү. Тэгэхээр зарим хүүхдийн хайрыг нэгтгүүлэх юм бол жоохон улцгаар болчдөг. Одоо юмд эмзэгч гэдэг юм уу те. Эсвэл өөртөө ихтгэлгүй, бие даасан биш заавал хэн нэгнээс хараат болчдөг. Эсвэл одоо за нэг үгээр одоо хоёр үг юм байна те. Эрхийн тэнэг гэж хэлдэг. Ийм хүүхэд болчих гээд байдаг байгаа. За тэгвэл ихтүүлэхгүй гэж заримдаа багдуулчих магадлал байдаг. За багдуулбал ямар хүүхэд болдог гэхээр жоохон хатуу ширүүн. Хүний сэтгэлийг ойлгодоггүй, жоохон өөрөө төвтэй. Нэг үгээр жоохон муу хүүхэд болж өсгөө дээ. Тийм болохоор хоолыг амтыг нь тааруулж хийвэл амттай болдог шиг яг ялгаагүй хүмүүжүүлэхтэй ч гэсэн жорыг нь тааруулж хүүхдээ хүмүүжүүлэх эцэг эхээс одоо үнэхээр их ур ухаан, хичээл зүтгэл, тэсвэр төвчээр шаардж яадаг байгаа. Тэгэхээр хүүхдийн хүмүүжил төлөвшлийн 80-90% нь одоо эцэг эх гэр бүлийн нөлөөнөөс бий болж байдгаа гэж Европын судлаачид аль биесээр судалгааны одоо хариу гаргасан байдаг. Харин Монголын хувьд л арай өөр тоо гарч магадгүй. Ер нь тийг магадлал нэлээд өндөр тийм үү. Яагаад гэвэл монголчууд бид нар ер нь яг юм дээр яг одоогоор цааны Европын гэж хэлж байгаа шиг тийм судалгааны үндсэн дээр дүгнэлт гаргаад анализ хийж тэрэн дээр тохирсон үг үйлдэлийг хийдэг хөвшил одоохондоо тийм хангалттай сайн байхгүй байгаа. Тийм болохоор эсвэл ямар нэгэн байдлаар хайх гэхээр бас ийм төрлийн судалгаа яг Монгол хүүхдүүдийн хувьд ийм байлаа гэсэн судалгаа тийм ч хангалттай байхгүй байдаг байгаа. Тэгэхээр эцэг их болгон өөрийнхөө мэдж байгаа хэмжээнд өөрийнхөө сурсан мэдснээсээ эсвэл уншсан номноосоо ч юм уу те иймэрхүү байдлаар өвлөж ирсэн арга барилаараа гэр бүлийн хүмүүжилд одоо тэр аргуудаа хэрэгэлдэг байгаа. За тэгэхээр эхэн хээр алга бол хүүн шир алгаа гэдэг Монгол ардын зөр өгч гсэн байдаг тийм үү. Тэгэхээр үнэхээр л тухайн хүүхдийн амьдралд хандах хандлага, зан чанар, байгаа байдал нь аав ээжийнх нь хэн нэгэнтэй заавал ч юмаа гэхэд ямар нэгэн байдлаар тодорхой хэмжээнд төстэй ойролцоо байдаг. За манай настай хүмүүс юу гэдэг вэ гэхээр хүнтэй суухдаа удам судрыг сайн шинжээж гэж хэлж идэг хүмүүс бас байдаг штэ. Тийм болохоор ингэж хэлдэг нь ер нь бас оргүй хоосон зүйл бишээ гэж хүмүүсээс хэлж яадаг. Тийм болохоор тэр бүхэн юу хэлээд байна гэхээр удам сайтай айлтай ураг барилдал гэр бүл төлөв төвшин амар сайхан амьдрах бас нэг баталгаа болдгоо гэдгийг өөрсдийн амьдралын одоо туршлагаас үзсэн харснараа дараагийн хойч үедээ зааж сургаж зөвлөж байдгаа. Тэгэхээр хэдийгээр хүүхдийн оюун ухааны цар хүрээг сургалт хүмүүжлийн ажиллаар тэлж өгж болдог боловч хүний мэс чанар сайхан сэтгэл одоо гаргаж авир биеийн одоо хувь хүнийх нь одоо шинжүүд те иймэрхүү байдал их нь эцэг эхээс одоо копи паст гэдэг шиг хуулбарлагдсан байх нь олон. Ер нь угаасаа тэгж таардаг тийм үү. Тэгэхээр юу харж өсөж байна яг тэрийгэл хүүхдүүд даган дуурай сурж өсдөг байгаа. Тийм учраас. За магадгүй та зарим үед хүүхдийнхээ гаргаж буй зан авраас өөрийгөө толдон хардаг байж болох. Ер нь нэг тийм үед байдаг штэ. Хинт ч хэлээгөө магадгүй өөрөө л мэддэг тийм зан авир юмд ханддаг хандлага нэг өдөр хүүхдээ яг тгээ сууж байгааг нь харуул бас нэлээд шоконд орноо да. Ер нь тийм эцэг эхчүүд бас мэрсэр хажууд бас байгаа тэрийг хуваалцчихсан байгаа. За хүүхэд гэр бүлийн тусгал байдгийн нэгэн жишээг бас танд хуваалцъя гэж бодож байна. Сургуулийн өмнөх насны хүү охин хоёр гэр бүл болон тоглож байна гинэ. За та төсөөлөөрэй. Хүн би аав бол чи ээж бол гэж хэлв. Хаалаг тогшин аав нь гаднаас говьж орж ирд. Эхнэр цай оол аваад ир гэж агсана. Энэ тэгүр их юм жоохон унгаж байх юм. Гэтэл ээж нь гартаа ганжин атхан ташаагаад болон зогсоод өө мөө гуйлах чинь чи дахиад гар усаа гудаад ороод ирүү гэх юм тэр. Зя
Тэгэхээр хүүхэд яг харсан үзнээ шууд тусгаж авч зөв бурууг энэ шалгалгүй өөрийн болгож авдаг болж таарч байгаа. Тэгэхээр иймэрхүү заавал би жоохон хүн жишээ сонгосон ч гэсэг амьдрал дээр ийм жишээ бас мэрсэр нэлээд байгаа учраас нуулгүйгээр шууд яг ил тод ярилцж байна. Тэгэхээр ялангуяа цэцэрлэгийн насныханд энэ нь маш их түгээмэл байдаг. За зөвхөн ингэ зогсохгүй зураг зурулах аргыг бас хэрэгжилж харж болдог байгаа. Хүүхдүүд аавыгаа зурагтны өмнө сонин дэлгэж унш цугаагаар ихэвчлэн одоо тусдаа өөрийн гэсэн цагийг өнгөрүүлж агаар дүрсэлсэн зураг их байдаг бол ээжигээ нэг гартаа шанаагатах нөгөө гартаа хүүхдэд тэрсэн байдлаар эсвэл хоол хийж байгаа гэр цэвэрлж байгаа гэх мэтчлэн иймэрхүү байдлаар зурсан нь их байдаг. Энэ бол Монгол гэр бүлүүдийн одоо нийтлэг төр зураг гэдэгт таас санаа нийлэх бах гэж бодож байна. Тэгэхээр хүүхдээ хүмүүжүүлэх аав ээж нар одоо хэр нөлөөлж буйг одоо бяцхан үрс нь өөрсдөө тайлбаргүйгээр дэлгэн харуулсан зураг болж таарч байгаа. За өнөөгийн эцэг эхчүүдийн нийтлэг алдаа бол хүүхдийн хүмүүжилд эхийн үүрэг одоо оройлыг илүү чухалчилж авч үзээд байгаа. Тэгээ эрхвэл бүхнийг нуруундаа өрөх ёстой мэт ээж нар л хүүхдээ хүмүүжүүлэх үүрэгтэй юм шиг хандаад байгаа. Иймэрхүү сэтгэхүй бас ер нь жоохон байгаад байгаа. Гэхдээ энэ асуудал одоо тийм ч ялгаатай хандснаас болоод одоо гэр бүлүүд янз янзын арга барилаар хүүхдүүдэд өсгөж байна л да. Тэгэхээр ерөнхийдөө тийм хандлага бас мэрсэр байгаа гэдгийг та бүхэн хүлээн зөвшөөрч байгаа. Харин сүүлийн үед бас нэг үеэ бодвол хүүхдийн хүмүүжил өнөөдөр ч гэсэн манай нэвтрүүлэг те хүүхэд хүмүүжил гэр бүлийн харилцаа гэдэг энэ сэдвийн дор хийгддэг Degjin Zurkh нэвтрүүл маань яг л энэ сэдвүүтэйгээ холбоотойгоор янз янзын талаас нь судалгаа байгаа судалгаатайгаа ном байгаа бол номтой ингээд танд бас хуваалцж яадаг байгаа. Тэгэхээр асуудал мэдээж гэр бүлд байдаг. Асуудал болгонд хэрхэн яаж хандаж байна? Эцэг хүний хувьд, эх хүний хувьд бас хүүхдүүд нь том болсон бол том айлын томын хүүхд ч юм уу те айлын дунд хүүхдийн хувьд, айлын бага хүүгийн хувьд гэх мэтчлэн өөрөөр өөрийнхөө хэр хэмжээнд бас зөв зөөлөн хандаж илгэсэг дотн харилцаж бас нин угуу ярилцаж чаддаг тийм байх хэрэгтэй гэдэг бас ер нь бас аяга анзаардаг болсон гэж харж байгаа. Тэгэхээр магадгүй та нэвтрүүлгийг сонсож байгаа таны хувьд ч гэсэн таныг урамшуулан хэлмээр байна. Та энэ чиглэл дээр энэ сэдв дээр та анхаарал тавин та бидэнтэй хамт байгаа учраас таас энэ зүйлийн талаар эргүүцүүлэн бас бодох боломжтой байгаа. Тэгэхээр зөвхөн та бодоод зогсохгүй бас эргэн тойрныхоо хүмүүстэй хамт хуваалцаарай. За магадгүй найз нөхөд ч юм уу эсвэл хамаатныхаа бас нэг шинэ гэр бүл ч юм уу те эсвэл ахмад үеийнхнийхээсээ нэг энэ үед ингэж ах юм аа та нарын үед ямар байсан бэ? Иймэрхүү үед юу ямар байдаг вэ гэх мэтчлэн тодорхой хэмжээнд бас зөвлөгөө аваад хамтдаа ярилцах юм бол тэр нэргээ танаа гэр бүлийн соёл, гэр бүлийн хүмүүжил, онцгойлоод хүүхдийн тань хүмүүжилд таны оролцоо маш зөв, маш одоо сайн байх болно гэдэгт бас эргэлзэхгүй байна. За сургууль дээр ч юм эсвэл цэцэрлэг дээр ч ялгаагүй шовтор хүүхэд нэг харагдаад байдаг байгаа. За зургийн хувьд нөгөө түрүүний ярьсан зурагтайгаа холбоод ярив. Сургуулийн өмнөх насны хүүхдүүдийн гэр бүлийн зургийн одоо судалгаан дээр аавтайгаа хамт тоглож байгаа дүр зураг тун ховорхон харагдаж байсан гин. Аав нар ажиллаад гарч ирээд ихэвчлэн зурагтаа үздэг, зав гарвал сонин гарч илдэг, ажил ихтэйгээрээ далимдуулж гэр бүлийн ажлын ачаалаас зугтдаг хандлага ер нь түгээмэл байгаа. Манайхны хувьд болохоор за эрэгтэй хүүхэд яах вэ? Яаж ижигээ болгондоо дээр үед миний сонсч ирснээр бол бакал өмсөөдч болов ажиллаа хийгээд өөрийнхөө амьдралыг болгочноо гэх мэтчлэн тийм яриа байдаг. Бүр болохгүй бол ийм биеийн хүчний ажил хийгээд ч гэсэн аваа явчнаа, амьдрал аваа явчнаа. Харин охиноо сайн боловсралтай болгож сайн хүнтэй суулгая гэсэн яриа аягүй сонсогддог байсан. Өнөө үед бол арай өөр болсон гэж би итгэж байгаа. Бас энэ үг тиймч сонсогдохгүй байгаа гэж бодож байна. Нөгөө сайн хүргэн нь бас л боловсрал муутай бол таны сайн гэсэн одоо категорид нийцэх болов гэдэг асуултыг таас өөртөө тавиараа магадгүй таасыг тэгж бодоод охиныхоо боловсролд илүү их анхаардаг байсан бол охинтой тань суух хүргэн тань ямар хүн болох болоо гэдгийг та бодохдоо өөрийнхөө хүүгүүдийг ялгаагүй анхаарах тал дээр нь сайн анхаарч бас хаталцсан ярилцаж зөв ойлголцдог зөв хүмүүжлтэй хүн болоход нь таачлаарай
гэж хэлэх байна. Тэгээд нэг сайхгүй үг байдаг шүү дээ. Юу тарин түүнийг хураана гэдэг үг. Та яг хүүхдүүдээ ямар хүмүүжилтэй, ямар боловсралтай хүн болгож хүмүүжүүлнэ. Магадгүй таны хүүхэд өөртөө ойролцоо тодорхой хэмжээнд бас яг хүмүүжил сайтай хүнтэй сунаа гэдгийг бас олон гэр бүлүүдээс харж болно. Тэг миний хувьд ч гэсэн яг тийм гэр бүлүүд зөндөө харж байсан. Мөртөөж яг л нөгөө нэг хэвэн цутгсан юм шиг гэр бүлүүд байна гэж юу байх вэ? Янз янз л байгаа. Гэхдээ та бас яг өөрөө юу гэж хүсдэг шигэ бас өөрөө бас тийм бэр бэлтгэхийн төлөө, тийм хүргэнтэй болохын төлөө өөрийнхөө хүүхдүүдийг бас тийм их сайн бэлдээсэй гэж хүсэх байна. Тэр одоо бэлтгэл ажил маань таны хүүхдийн бага насн дээр явагдах хүүхд хүмүүжил дээр бас нэлээд их хувь нь явагддаг шүү гэдгийг бас дахин хэлмээр байна. За тэгээд үүнтэй холбогдуулаад нэгэнтээ ярьсны хэрэгтэй хүүхдийн хүмүүжил боловсролыг одоо жоохон хоош нь татснаас гэх юм эсвэл жоохон хайснаас ч гэдэм юм те. Иймэрхүү байдлаар нийгмийн салбаруудад за ялангуяа боловсролын салбарт эргээ харах юм бол эмэгтэй багш нар маш их байна. Ихсэж байгаа. Эрэгтэй эмэгтэйчүүдийн боловсролын тэгш бус байдал нь одоо соёл, мэдлэг чадрын ялгаатлаа байдлыг аажмаар бий болгосоор нэлээд хоорондын зааг нь хол болж байгаа санагдаж байгаа миний хувьд хүүхнийхээ хувьд. Тиймээс одоо өнөөсөө хамаарад эрэгтэйчүүдийн гэр бүлийнхээ өмнө хүлээх үүрэг хариуцлага нь тодорхой хэмжээнд суларч яадаг, бага болж яадаг. За хамтын амьдралд ээлтэй янзын одоо эерэг нөлөө байх ч гэсэн үүнээсээ үүдэлтэйгээр сөрөг нөлөөллүүд бас үл ойлголцол гэр бүлийн одоо хүчирхийлэл бий болох нөхцөл бас бүрдэж байдаг. Тэгэхээр энэ байдлыг үүсгэхийн тулд эрт анзаарч ухамсарлаад одоо хөгжүүлнгийн барууны зарим орнуудын одоо хэрэгжүүлээд байгаа тийм аавуудын сургуульч гэдэг юм уу эсвэл одохгүй ер нь айгүй энэ сургуулиуд гэсэн олширна гэж итгэж байгаа. Миний хувьд бол Монголд аавуудын сургууль гэж 3-4 жилийн өмнөөс л сургалтын постэр буюу хаягуудыг зар сурталчилгаануудыг харж ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ зүйл маань нэлээд өргөжөөдөөс олон аавуудыг энэ сургуулаар дүүргээд тодорхой хэмжээнд аав гэдэг хүн ямар байх ёстой талаар таны боддог аав гэтэл өөрөөр бас нэг аав хүнийг яагаад бодож болоогүй болоо гэх ч юм уу тийм энд би тууж үзэглэх сайн мэлж мэдэхгүй л байна л да. Гэхдээ сургалтын хөтөлбөрийг харахад надад маш их таалагдсан. Тэгэхээр энэ сургалтууд өшөө Монголд олон болоосай зөвхөн аавууд гэлтгүү аавуудын ээжүүдийн те магадгүй яагаад заримдаа өвөө эмээг ингэж байж болтгон болооч гэж боддөө шүү дээ. Инээдтэй ч гэсэн яагаад гэхээр заримдаа аав ээжүүд нь хүүхдүүдэд хүмүүжүүлж идэл өвөө эмээ нар хажуунаас нь оролцох зохиолдол байдаг. Тэгэхээр хүүхдээ хүмүүжүүл гэж арга аян одолж ядчитэл өвөө эмээ гэж хүмүүс гарч ирэнгүүтээ нөгөө зарчим байсан бол зарчмын байхгүй болгох ч юм уу дүрмийг нь одоо үл хүндэтгээд хүүхдээ загинж зэмлж яхад нь буруу юм хийснийг нь өмөөрөгч юм уу тиймэрхүү байдлаар өвөө эмээнэрийн бас нэг жоохон буруу орж ирэх санаатай орж ирэх гэдэг шиг хүмүүжилд нөлөөлөд байгаа тийм нөлөөллүүд бас байдаг шүү дээ. Тийм болохоор магадгүй аавуудын сургууль гэдэг сургалт хийгдэж байгаатайгаа ялгаагүй гэр бүлийн хүмүүжил дотроо ч гэсэн хүүхдийн хүмүүжил гэх мэтчлэн олон сургалтууд бий болоосай гэж хүсэж байгаа. Тэгэхээр нэг үе бодвол мэдээж бид нар анхаарч байгаа гэдгийг бас дахин сануулмаар байна. Гэхдээ таныг би сонсож байгаа таныг муу байна гэж ерөөсөө хэлээгүй харин хамтдаа сайжрая гэдэг үүднээс манай нэвтрүүлгүүд ч гэсэн хийгдэж байгаа. Тийм ч учраас бас хамтдаа хол урагшилъя. Нэг удаагийн биш нэлээд хэдэн удаагийн гэж ярьдаг шиг хамтдаа холыг харж хамтдаа бас энэ зүйл дээр анхаарцгаая гэдэг үүднээс танд хэлэн бас урамшуулж бас танд бас сануулж байгаа юм шүү гэдгийг бас зүгээр ойлгоорой. За харснаа дуурайдаг бага насны хүүхдүүд байдаг. За хүүхдийн хөгжил төлөвшөлд одоо тодорхой үе шаттай явагддаг гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэр ч чадхаа дөнгөж төрсөн ялгаарай ч гэсэн хэдэн асарч халамжилж байгаагаас тухайн хүүхдийн хүмүүжил шалтгаалдаг тэгэж ярьдаг. Эцэг эхчүүд нялх хүүхдээ юм ойлгодог гэж бодвол үгүй яадаг байна. Өдрөөр таны гар дээр боож буй хүүхдээ юм ойлгодоггүй гэж бодвол ерөөсө болохгүй. Харин тэр бяцхан таны гаргаж буй сэтгэлийн хөдөлгөөнийг дагдаг, уурал ууралдаг, инээвэл дагж инээдэг. За тэгээд дээрэс нь
хөхнөөс сүү гарахгүй байх юм бол уурахтаа хамаг чадлаараа муухай барих тохиолдол гардаг тийм үү. Гэх мэтчлэн тэд гаргаж буй ааш авраараа далимдуулаад өөрсдөө бас илэрхийлж байгаа. За илэрхийлж байгаа гэдэг нь өөрийгөө илэрхийлэх ухааныг энэ үеэс сурч байдгаа гэсэн үг. Тэгэхээр тэд нар ярьж чадахгүй ч гэсэн таны хэлсэн болгон хэлж байгаа үгийг тань ойлгож мэдрэх чадвартай. Тиймээс та хүүхдээ нялх гэлтгүй дэрэгдэн хэлэх ярих үгээ цэгнэхгүй бол болохгүй гэдгийг дахин сануулмаар. Тэгэхээр бидний хүүхдээ хүмүүжүүлэх арга барилын томоохон алдааны нэг нь бас хүүхдийн санаачлагыг унтрааж хөөхөн одоо дуртай байгаа гал дээр нь заримдаа төвөгшөөснөөсөө болоод ядарснаасаа болоод ус хийх явдал гараад идэггаа. Тэгэхээр тэгж юусоо болохгүй. Ингэж болохгүй гэж аав ээж нь байнга зааварлаад номхон л томоотой л сууж ил болох юм шиг одоо санаад шаардаад идэг иймэрхүү байдлыг. За ингэж хит захиргаадаж хүмүүжүүлснээс болоод таны хүүхэд бас бусдыг хит их загнах, дарангуулах дуртай, хүний үн цэнийг бас ойлгодоггүй, бусдыг байгаагаар нь хүлээж авдаггүй, шүүмжилж, өөлөх, муулах хандлагатай болох гэдэг байгаа. Бид нар хүүхдийнхаа санаачлагыг одоо шинийг сэдэх урам зориг нь дарснаас болоод тэд үзэл бодлоо зөв илэрхийлж чаддаггүй, бас хүн намайг шүүмжлэх болов уу гэсэн тийм хараат байдалтай. Идэх санаачлага муутай хүн болон хүмүүждэг. Дээрэс нь хүн намайг ингээ хэлчихвэл яан, тэгээ хэлчихвэл яан, би тэгэж харагдвал яан гэсэн тийм хайрцагт орох гэдэг. За тийм байгаа. За дараагийнх нь болохоор өсвөр үеийн буюу шилжилтийн нас руу хамтдаа орж ярилцъя. Тэгээд шилжилтийн нас гэж хэлсэн нь бас учиртай л да, энэ үгэнд өөрөө учир байгаад байгаа тийм. Тэгэхээр хүүхэдтэй нь том хүн болж байна л гэсэн үг байгаа. Энэ үедээ хүүхэд том болж байгаа мэдэрчээдэг. Насанд хүрэгчдийн нүдээр аливаа зүйлд хандахыг бас ирмэлцдэг үе байгаа. Тэгэхээр үе тэнгийнхэнтэйгээ болон насанд хүрэгчдтэй харилцаа тэдний хувьд маш чухал болдог байгаа. Тэдэнд үе тэнгийнхэн хамт олон гэр бүлдээ өндөр байр суурь эзлэх одоо хэрэгцээ бий болдог байгаа. Хүүхдийн гэсэн бүхэл шинжүүдээс зайлсхийхийг бас ирмэлцдэг. Өөрийнхөө боломжийг дээгүүрүүлдэг. Бас өөрийн гэсэн мөрөөдөлтэй хүсэлтэй болоод түүндээ автах тохиолдол ч гэсэн байдаг. За тэгээд дээрэс нь орчин үеийн хөгжим, дуу хөгжим, кино юу одоо хит болж сенсац болж байна. Тэд нарыг бас сонирхох нь илүү их олдог. Дээрээс нь одоо сэтгэл хөдлөлийн илэрхийллүүд нь жоох хурц болдог. Заримдаа бүдүүлэг зан авир гаргадаг нь ч гэсэн байдаг тийм үү. Тэгэхээр охтуудын хувьд нүрээ буддаг болно. За биеийнхээ галбирыг гаргасан хувцас өмсдөг болно. За хөвгүүдийн хувьд бол ер нь нэг чөлөө цагаа, найзуудтайгаа өнгөрүүлж байгаа цагаа арай нэг тоглоомоор биш, арай нэг өөр зүйлийг туршиж үзэх, хийх иймэрхүү маягаар. За өшөө жоохон том ярил бүр бизнес ч гэсэн ярьдаг те өсвөр насныхан дунд дотор. Тэгэхээр бие биенийхээ одоо дээр гарч загсуурч одоо өөрсдийгөө мундаг сайн гэдгээс харуулж бусдад мэдрүүлэх хүсдэг нас бол яг өсвөр нас байгаа. За өсвөр наснда ямарваа нэгэн юмсын үзэгдлийн дотоод мөн чанарт гэхээсээ илүү гадаад өнгөнд нь их татагддаг үе байдаг. За тэгээд иймэрхүү байдлаар нэлээд их шилжилт явагддаг учраас шилжилтийн насан дээр нь аав ээж нь маш сайн анхаарч явах хэрэгтэй. Тэдний сонирхол юу байна? Тэдний найз нөхөд ямар байна? Тэдний биеийн дээр гарч байгаа өөрчлөлтүүд юу болж байна? Өөрсдөө тэрэндээ хэрэг цочирдож байна? Зүгээр хүлээж авч байна уу? Гэх мэтчлэн эцэг эхийнхээ хувьд хэлж өгч ойлгуулж зааж өгөх ёстой юмнууд юу байдаг вэ гэдгийг та бүгднийг туулаад өнгөрсөн учраас та тодорхой хэмжээнд өөрийнхөө мэдж байгаа хэлж өгье да гэж бодож явдаг бол тэр зүйлсүүдээ бас цаг тухайн үед нь хэлж өгч сургаж байх хэрэгтэй. Тэгэхгүй ичснээсээ болоод ч юм уу те санаа зовсноосоо болоод ч юм уу хоош нь тайхан бол ямар нэгэн байдлаар сөрөг үр дагавар буруу өгүүлдэл гарах магадлал их байдаг. Тэгэхээр бид нар хүүхдээ хамгаалах ёстой үүрэгтэй хүмүүсийн хувьд хамгаална гэдэг нь тэднийг буруу шийдвэр гаргахаас ч гэсэн хамгаалах хэрэгтэй байж идэг. Буруу хүмүүстэй нийлхээс хамгаалах гэх мэтчлэн тэгэхээр та санаа зовох, ичих гэх мэт зүйлсийг хойш нь тавиад үнэхээр хүүхдийнхаа ирээдүйд за бүр цаашаад амь насанд нь ч гэсэн нөлөөлөх тэр хамгаалтуудыг, хан хэрмүүдийг
хязгааруудыг та тавьж өгөх хэрэгтэй. Тодорхой хэмжээнд хүүхдэл учраас тэгэхээр та насанд хүрсэн хойно нь дараад нь тэр хэмжээ хязгааруудаа хариуцлагыг нь та өөртөө натгуулаад насанд хүрсэн үед нь та бас яг дахин ярилцаарай гэж хэлэх байна. Тэг ингэж бид нар эцэг болсон хүмүүс хүүхдийнхаа хүмүүжилд байнга оролцоотой байх хэрэгцээ шаардлагатай байдаг. Мэдээж насанд хүрсэн ч гэсэн гэр бүлтэй болсон ч гэсэн эцэг эхчүүд маань хүүхдийнхаа гэр бүлдэн ч гэсэн оролцоо шаардлагатай үе ч гэсэн байдаг. Гэхдээ тэрнийг яг нэвтрүүлгийнхэнд хэлж байсан шиг жорыг нь тааруулах хэрэгтэй байдаг. За тэгээд ээжүүд аав нарт ч гэсэн үүрэг хариуцлага даалгах хэрэгтэй. Тэгээд түрүүнхэн ээж нар л хүүхдүүдээ үүрэг хариуцлах нь хүмүүжүүлэх хэрэгтэй байдаг, хоолунд ахих хэрэгтэй байдаг, гэр бүлийнхаа гэрийн ажлаа хийх хэрэгтэй байдаг. Тэгээд давхар ажилтаа л ажлаа бас хийх хэрэгтэй байдаг. Гэх мэтчлэн эмэгтэй хүний нуруунд дээр хэд их хариуцлага ачаа байх тохиолдол байдаг. Тийм болохоор эмэгтэйчүүд бид нар ч гэсэн эргээд нөхрөөстэй аягүй сайн ярилцаад нөхрөөдтэйгээ гэсэн чинь аягүй сан сонсогдчих. Нөхөртэйгөө олон нөхөртэй юм шиг аягүй сайн ярилцаад зөв ойлголцоод бас хариуцлагыг хамтдаа өөрөх талбараасаа ярилцаасаа гэж хүсэж байна. Магадгүй мэдээж ярилцдаг ч гэсэн нэг мэдсэн чинь нэг аль хэн нэгэн рүүгээ хариуцлах нь хэтэрхий хэвээсэн байх вэ гэдгийг бас хаяа нэг ярилцаж яаж ийж хин дээр ямар өөрчлөлт ч юм уу те үйл явдал хин дээр юу тохиолдов гэх мэтчлэн ярилцдаг байгаасаа гэж чинь ингэж ярилцаж байгаа нь эргээд та хоёрын хүүхдүүдтэй хандаж байгаа хандлага энэ удаад ээж нь их ярилцаж сонсч байсан бол энэ удаад аав ярилцаж байна гэдгийг бас хүүхдүүд бас мэдхтэй аав ээж хоёр надад хоёулаа үнэхээр хайртай байна, хоёулаа надад халамжтай юм байна, намайг сонсож өгдөг юм байна гэх мэтчлэн олон зүйлийг мэдрэх боломжтой, суралцах боломжтой байгаа. За тэгээд аав нарын хувьд бол ихтгэл найдар төрүүлэгч байдаг. Одоо энэ үгийг сонсч байсан баг. Тэгээ яагаад гэхээр хүүхэд хайр халамжийг ээжээсээ ихтгэл найдварыг ааваасаа дийлэхдээ олж авч байдаг. Хүүхэд ээжийн хайр, аавынхаа итгэлийг өөрийгөө хөгжүүлэх эргэн тойрныхонтойгоо харилцах үедээ харуулж байдаг. Хайр, итгэлийг хангалттай амсан хүүхэд амжилттай, аз жаргалтай, хайраар дүүрэн өөртөө болон бусад хүмүүст хүлээцтэй, дээрээс нь өөртөө итгэл нь хөгжсөн нэгэн болж өсдөг. Тэгэхээр иймд аав нарт бол их үүрэг ноогдсон байдгаа гэдгийг бас хэлмээр байна. Эрэгтэй хүүхэд аавыгаа дуурайдаг тал их байгаа. Тэгэхээр аав нар хүүхдүүдтэйгээ харилцаа тогтоох нь хүүснээс шалтгаалan өөр байдаг. Сэтгэл зүйч энэ ялгааг ингэж тайлбарласан байдаг юм л дээ. Эрэгтэй хүүхдүүд аавыгаа үлгэр дуурай болгон үздэг учраас түүний ааш зан, үйл хөдлөл бүхнийг дуурайдаг. 4-5 настай хүүхэд аавынхаа сууж байгааг нь хүртэл дуурайдаг. Шилжилтийн насны өсвөр хүүхдүүд аавынхаа ааш авар тэр байтугай уурлах байдлыг нь хүртэл дуурайдаг. Эрэгтэй хүүхдүүдийн хувьд аав нь ээжтэй харилцах харилцаа нь ирээдүйд эсрэг хүснэнтэйгээ эхнэртэй хандлагад нь бас нөлөөлж идэг байна. Тийм ч учраас яг эцэг хүн өөрөөс нь үлгэр дуурайлал авч байдгийг байнга бодож бас ухаарч өөрийн ааш зан дотоод ертөнцтэй бас задлан шинжилгээ хийсний үндсэн дээр үг үйлдэлээ гаргадаг байгаасай гэж хүсэж байна. Тэгээ хамгийн чухал зүйл нь юу гэхээр танд бас сая ярьлаа хуваалцаж ярилцдаг байх гэдэг тухаас илүү сайн ярих гэж бодлоо. Тэгээ сэтгэл зүйчид болохоор аав нар ээж нь хүүхдээ өсгдөг. Тэгээд ч хүүхдэд надаас илүү ээж нь хэрэгтэй. Би материаллык зүйлсээр хангахад болно гэж үздэг бодлоосоо ухрах хэрэгтэй хэмээн зөвлөж байдаг. Тэгэхээр аав нарт ингэ зөвлөдөг байна шүү дээ. Тэгэхээр эцэг үрийн эрүүл харилцаа ямар байх ёстой вэ? Өөрөөр хэлэх юм бол аав нар нь хүүхэдтэйгээ эсвэл охинтойгоо хэрхэн холбоотой байх вэ гэдэг тал дээр энд хуваалцах нь хамгийн чухлаа гэж хэлээд байгаа. Эрэгтэй хүүхдч бай, эмэгтэй хүүхдч бай, аавтайгаа өөрийн санаа бодол сэтгэлээ хуваалцаж чаддаг, мэддэг бас тийм харилцаатай байх хэрэгтэй. Хүүхдүүд аав өвнийг мэддэг байгаасаа гэж хүсдэг зүйлс ч гэсэн тэдэнд байдаг. Ингэж элен далангуу хуваалцах нь тэдний сэтгэл санаанд ч гэсэн хамгийн шаардлагатай үе байдаг. Тийм хэсэг байдаг. Магадгүй аавдаа л хуваалцахад болчих юмыг
чадахгүйгаасаа болоод өөр хин нэгэнд хуваалцснаасаа болоод хүүхэдтэй нэггүй байдалд орох ч юм эсвэл буруу шийдвэр гаргах ч юм уу тийм иймэрхүү байдал гарч болзошгүй. Тийм болохоор таасаа өөрийгөө эргээд нэг хараасаа гэж хүсэж байна. Тэгээд бас би танаас хэдэн асуулт асуумаар байна. Тэгээд нэвтрүүлгээ өндөрлөе гэж бодож байна. Хүүхэд одоо өөртөө тавих хяналтаа алдаж байна уу гэдгийг та өөрөөсөө нэг асуугаарай. Хүүхэдтэй болон өөртөө тавих хяналтаа хэр алдаж байна, хэр тохируулж байна гэдэг таас хараарай. За дараагийн томчуудтай харгалдаж байна уу гэдгийг таас нэг анзаарч ажиглаарай. За гуйлд хүсэл биелүүлэхийг тань хэр татгалзаж байна? Та хүүхдүүдийнхаа одоо нэг өөрөөр таны заралд хэр дуртай, хэр одоо дуулууртай хүсэлтийг тань биелүүлж байна? Эсвэл татгалзаад байна уу? Эсвэл өөрийнхөө алдаа буруу үйлдэлээсээ бусдыг буруутгаж байна уу гэдгийг бас та хүүхдийнхаа үг үйл дээрээс анзаараарай. Тэгээд уурлаж эсвэл ямар нэгэн зүйл хийхээсээ татгалзаж байна уу? Юу ч одоо зөвхөн ойр зүрийн зараал гэж зогсохгүй дүүгээ авах ч юм уу, хүүхд харах ч юм уу тий. Эсвэл өвөмэдээ очиж туслах ч юм уу, иймэрхүү байдлаар ямар нэгэн зүйлд хийхээс татгалзаж байна гэдгийг таас нэг анзаарч ажиглаарай. Тэгээ орчин тойрны хүмүүсийн янз бүрийн үйлдэлд түргэн тэр тусмаа уцаартай хариу үйлдэл гаргаж байна уу гэдгийг таас нэг ажиглаад үзээрэй гэж хэлэх байна. Тэгэхээр хүүхдүүдийн хувьд бол янз янзын л одоо нөхцөл байдалд орсоор байдаг. Гэхдээ бидний хувьд эргээд энэ хүүхэд бидний гэр бүлийг үргэлжлүүлэх хойч үе минь шүү гэж бодсны үндсэн дээр таныг бас яг өөрөө бас анхаарал тавьдаг байгаасаа гэж чинь хангалттай хэдэн асуултуудыг танд үлдээлээ те тавиад эргээд зөвхөн хүүхдээ хараа зогсохгүй өөртөө ч гэсэн хүүхд маань өөртөө анхаарал тавих хяналтандаа хэр хандаж байгаатай ялгаагүй та өөртөө таны эхнэр өөртөө та эхнэр нөхөр хоёр бие биендээ тавих анхаарал хэр байна вэ? За томчуудтай маргалдаж муудалцаж байна уу гэсэн бол хоёр хэр хоорондоо муудалцаж байна. Би өөрөө гэр бүлийнхандаа болон бусад найз нөхөд ажлын хамт олон дотроо хэр амархан хүнтэй ам мөрийгээд байна. За хүмүүсийг хүсэлт тавиад гуугаад эрэхт нь шууд татгалзаад байна. Эсвэл нэг бодолцож үзээд үнэхээр боломжгүй учраас татгалзаж байна уу? Ямар нэгэн алдаа буруу үйлдэл гарахад бусдыг буруутгаад байна. Эсвэл яг буруутай, алдаатай үйлдэл хэн дээр байв гэж бас анализ хийж байна уу гэх мэтчлэн. За тэгээд уурлаж ямар нэгэн зүйлийг хийхээс татгал ууртай байгаа учраас хийхгүй гэдэг ийм хандлага гаргаж байна уу те. За тийм тэрнтэй ялгаагүй орчин тойрны хүмүүсийн янз бүр үйлдэл таныг уцаарлуулж байна уу, стресстүүлж байна уу гэдэг энэ асуултууд байгаа. Тэгэхээр та хүүхэд дээрээ ч нэг тавьж үзээд өөр дээрээ ч гэсэн бас нэг тавиад үзээрэй гэсэн үднэс дахин нэг удаа таньдаас дахин хэлж сануулж өглөө. Тэгээд өнөөдрийнхаа нэвтрүүл ингээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд үнэхээр хүүхэд хүмүүжилд эцэг эхийн оролцоо маш их байдаг байгаа. Тэгэхээр бага зүйлд гэлтгүй, том зүйлд гэлтгүй, чухал бус зүйл гэлтгүй та өөрийнхөө хүүхдийг өсгөн хүмүүжүүлж тэдний амьдралд нь хамгийн сайнаар нөлөөлж чаддаг нэгэн байгаасай гэж ерөөгөөд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөё. Тэгээд дараагийнхаа 2 дахь өдөр эргэж уулзтлаа. Түр баяртай.